За, сайн байцгаана уу? Энэ манай ах надад ийм жимс өглөө. Хайц ч энэ чинь. Уг нь миний аккаунтад жимс даруулах гэсэн чинь жимс дараад тэгээ надад өгсөн. Надад өгөх гэж байсан чинь тэрийг хакер аваад зогцсон. Тэгэхээр энийг яаш идэв? Го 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 го. Энэ скил маа Түшиг бацаанаа. Дөгчнөө. Ой. Битгий давраад ээ. Талбарт нь байгалийн баримт өрж буй Энэ рок юм уу? Одоо чи юм уу? Яагаад ногоон гардаг? Одоо би өөр ална. Дүмэлээ. Чамайг тэгэхдээ алж чадахгүй л те. Дүмэлээ. Хоёрын дараа нь ингэх үү? Хоёул ингэ. Чи долоонд чи нөгөө C1-ийн сүүлчийн боссыг мэднэ те. Тэр бага амт болгоод өгч. C1-ийн сүүлчийн босс гэж. Cyborg. Cyborg биш. Олон ажиг хурдан. Дүмэлээ 100 level тэй боссыг алах уу? Нөгөө сав. Үгүй. Ингэ. Тэрийг алчвал миний level хурдан өгч штэ. За яа. Би очих. Би өөр заа. Би Аа? Ой боловшоо. Сэж арал хэлв. Энэ сэдвийг ба надаас бөөнөөрөө асуусан тэр болохоор юу вэ гэхэд түрүүр туулай нөөсөө энэ би бас юу ч мэдэхгүй байсан. Тэгээд чанга тэгэхээр чинь нэлээд судалсан. Юм бол нэлээд сонирхолтой санагдсан. А энэ чи одоо хэд энэ чи 2800 level т. 2008 аа? Алсан юм уу? Хэдэн амт болсон юм? TikTok сувгаас эхэлсэн байгаа юм. Яасан бэ гэхээр яг одоо бидний харж байгаа Бенжамин Бутер залуу ер нь бол ийм жоохон чинжайн нэр дүнтэй Холдор холдор холдор. Аюу гоё зурдаг юм залуу байгаа. За тэгээд эхний ерөнхийдөө TikTok-ыг харах юм бол маш Яаж байгаа юм бэ? Одоо ийм Sorry. Яг наадаад яв. Би нэг юм үнэтэй аваад чи чамайг нэг жил яваад яв. Сүүлийн боссыг алж шүү. Тэг нэ. Тэгэхгүй бол хурдан өгчихгүй. Надад шиг авирах. За би хөдлөлөө. Хөдлөө хөдөл. За. Г г г г г. Ерөөсөө байгаа юу? Яг жинхэнээсээ ингэж төмрөөр юм хийсэн байгаа. Тэгээд энэ нь бол одоо энэ өөрийнх нь хувийн багш нарт нь аягүй таалагдсан хүмүүс дундуур нь яваад тэгээд найз нь өөрөө тэгээд өөр нэг ч бас асуудал Төмөлөө олж ийн үү? Хаашаа явах? Сүүлийн боссыг алахад илээ. Animatronic гэж нэрлэдэг юм билээ. Ойр түрүү кино үзэн нүднээр чихээ битэйсээ сонсож байгаа эцсийн зочноор намайг яг Европоор явах юм өмнөхөн кино гарч ирсэн. Rock дөрвөн гол дүрээр тоглосон. Тухайн үед бас нэлээд шоу болж ирсэн кино байдаг. Тэрний хоёрдугаар анги аймшигтай хийсэн байгаа. Энэхүү кино. Level арай 30 level өсчлээ. Үгүй 30 биш юм байна. Алцглаа. Алц. Үгүй юм. Level хурдан өсөж шүү. Би 33 level өсгөлээ юм урт. Мянган төгрөг зээлчих үү? Ядахгүй л юм болчих. Гоё. Оо бодоогүй зээлчих. Оо за. Наа чи чам шиг каст болсон шүү дээ. Мэ чи өө би бодоогүй Чамайг л What the fuck? Хаана? Карт. Байж л байгаа үстэй. Хайда. Наа чи алга болох тун каст. Манай өрөөнд. 3000 хүн 41 level тэй боллоо. Одоо болсон. Хэлтэй. За. Бүүм. Хөө үхсэхгүй. Үхсэхгүй хажуу. Хэлээ хэлээ. 43. Хорч байгаарай. Үхэл миний буруу биш. Чиний буруу. За болсон. Уучлаарай. Байж байгаа. Шин надад нэг чамсан дүр бууц. Хоёр наад юм Авч өгнө түмэл. А чи нэг одоо хэдэн level вэ? 46. Мангал. Чи алц тий. Мангал буцаа. Өөр авчуу тий. За би авчих. 50 level. Хүрээ явчих байгаа юм уу? Үгүй чимээгүй алалыг шийдвэл чи л алуулна. За энэ мөр болсон чи 50 level. Аа? Болсон тий. Үгүй Хэд байгаа? 55. Болсон тий. Гэ Боббиг алгах. Ядч л энэ өөрхөн ганц босс алч. Түн. Чадах юм энийг алга. Тэгээ босоо. За вэ. Чадхаараа л амийн багасгахаас барах нь уу би? Аймар төлөө харах уу? За. За одоо ирмэр ярьч. Аа? Яваа. Аа? Аймар тулаа. Лала. Жоохон амийг багасгаарай. За би үхнэ. Маа. За одоо түмэл ингээл явдал. Чимээгүй байл та. Хүүхэд унтчих. Ялж гэсэн шууд үхнэ шүү дээ. Тэгээд бодсон чи унгацдаг. За амин хэд болж? Бараг болцсон дөө. Болч. Аа? Чи бараг алцгаар. Айгу. Гүйлээст. Өөр авах ганцхан юм болчих. Хутлаад гүгээд ээ. Истэ. За юу юм шүү. Нөгөө аймар Йоо. Үхчихлээ. Чи өөрөө очиж би гүйцэхгүй шүү дээ. Амийг нэ. За. Авсангүй. Тан чам дээр мастер хийсэн. Чам өгөөгүй юу? Үгүй. Аха. Үү, минийх 53 level тэй. 53 level тэй. За за Джеймс даргийн Джеймсний мөнгө л алга л да. Дарчмаа би халиа. Харилаа. Гараар дуусгачих. Бичлэг. Үгүй. Джеймсний мөнгө олно. Джеймсний мөнгө яаж олох вэ? Яах вэ? Би гуйлгаж байгаа. Яаж Джеймсний мөнгө олно гэж. За дараагийн бичлэг дээр Джеймсний мөнгө олоо. Наад руу. За эсийг одоо гоцтой нь олч. Далайд гарсан эхний өдөр маань Джеймсээ олж Джеймсээ дарах болж бичлэгээ дуусгана за. Бичлэгээ заавал Джеймсээ дарж байж дуусгана. Одоо Джеймсний мөнгө олох гэж бөө. Энэ чинь chest. Үгүй. Мөнгө олоогүй байдаг нас. За өнөөдрийн бичлэгийг дараагийнхаа лайк саб дарахаа мартаваа. Bye.